Багцагаан сумын ерөнхий боловсролын сургуулийн багшийн цахим ур чадварыг хөгжүүлэх нь мэргэжлийн багш нарын бүлгийн үйл ажиллагааг та бүхэндээ танилцуулж байна. Манай сургууль өнгөрсөн жилд суралцахуйд тулгамдсан асуудлуудыг багш сурагчдаас судалгаагаар авч эрэмбэлэн мэргэжлийн багш нарын бүлгээ гурван чиглэлээр байгуулсан. Багшийн цахим ур чадварыг хөгжүүлэх нь мэргэжлийн багш нарын бүлэг нь химийн багш Болорчимэг, Бурмаа, газар зүйн багш Доржпалам, монгол хэлний багш Булгамаа, англи хэлний багш Батчимэг, математикийн багш Болорцэцэг, биеийн тамирын багш Цэрэндагв, хөгжмийн багш Баасансүрэн нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулагдсан. Багш сурагчдын дунд цахим хэрэглээний талаар асуулга бэлтгэн авсан судалгааны үр дүнд нийт багш нарын 85%, сурагчдын 82% нь цахим ур чадвараа дээшлүүлэхийг хүссэн, хичээлийн үйл ажиллагаанд дэмжлэг болохуйц шинэ програмд суралцах хүсэлтэй гэдгээ илэрхийлсэн. Орчин үеийн багшийн мэргэжлийн ур чадварын чухал нэг үзүүлэлт бол цахим орчинд ажиллах чадвар байдаг. Бид багшийн хэрэгцээ шаардлагад нийцсэн сайн платформыг сонгон өөрсдөө суралцаж, нийт багш нартаа мэдээллийн санд нэгдэх, үйлчилгээг хүлээн авах, мөн сурагчиддаа түгээх, хэрэглэх шаардлага үүссэн. Багш нарын цахим ур чадварыг дээшлүүлэх, сурагчдын хичээлийн идэвх оролцоог сайжруулах үндсэн зорилготой ажиллалаа. Мэргэжлийн багш нарын бүлгийн төлөвлөгөөнд сургалт явуулах, цахим орчинд түргэн шуурхай ажиллах боломжит сургалтын платформ болох Quizizz програмын сургалтыг нийт багш нартаа явуулсан. Цахим даалгаврын сан бүрдүүлэх, шинээр эзэмшсэн Quizizz програмд цахим тестийн нэгдсэн санг багш бүрээр бүрдүүлж амжилттай ажиллалаа. Цахим хичээл бэлтгэх арга зүйн сургалтыг байгалийн ухааны багтай хамтран бэлтгэв. Виртуал технологийг хичээл сургалтдаа ашиглах нөхцөл боломжийг судлан танхимын хичээлийг илүү үр дүнтэй зохион байгуулахаар багаар ажиллалаа. Quizizz Genially програмын сургалтыг нийт багш нартаа явууллаа. Багшийн цахим хөгжлийг дэмжсэнээр виртуал технологи, Ардуино хавтан, Pearson хөтөлбөр дээр бид бүхэн хичээлээ амжилттай зааж байна. За, энэ ямар төлөв вэ? Оо, сайн. Татуу төлөвийн жижиг хэсэг ямар байдаг билээ? За, таталбар хүч нь ямар байдаг вэ? За, тэгвэл хоёулынхаа шингэн бодисыг харъя. За, шингэн бодисын жижиг хэсэг хоорондоо зайтай, таталцах хүч нь ямар билээ? Шингэн бодис маань ямар шинжтэй билээ? Гол урсах шинж. Оо, сайн, урсгалын шинжтэй тий. За, дараагийнх нь. За, хий байдалтай бодисын жижиг хэсгийг харуулж байна. Хий байдалтай бодис маань оо, энэ замраа. Шинээр сурсан програм дээрээ байршуулсан даалгаврын тоо үзүүлэлтийг харуулж байна. Quizizz програмыг ашиглаж эхэлснээс хойших хугацаанд нийт 388 цахим даалгавар бэлтгэсэн. Үүнээс 140 шалгалтыг сурагчдаас авсан байна. Мөн энэ тест бэлтгэх явцдаа програмыг хамгийн идэвхтэй ашигласан дөрвөн багшийг шалгаруулж урамшуулсан. Мэргэжлийн багш нарын бүлгийн үр дүн. Цахим даалгаврын сан нийт 25%-аар өссөн. Виртуал технологи, Arduino хавтан, цахим програм ашиглан заасан хичээлийн тоо 20-оор өссөн. Quizizz програм, Genially програмын үйл ажиллагааг багш бүр бүрэн эзэмшиж хичээл сургалтдаа тогтмол ашиглаж байна. Сургалтын хөтөлбөрийн хэрэгжилтийн үр дүнтэй өсөлт, гүйцэтгэлийн үнэлгээ сайжирсан. Сурагчид цахим шалгалтад бэлтгэх,. Өгөх, үр дүнд хянах чадварт суралцсан. Цахим технологийн дэвшилд шаардлагатай хөрөнгө оруулалтуудыг сургууль бэлтгэсэн. Манай мэргэжлийн багш нарын бүлгийн үйл ажиллагааны давуу тал нь сургалтын үйл ажиллагаа хүүхдийн хүсэл сонирхолд нийцэх болж чадсан, багш бүр цахим профайл хаягтай болж хичээлийн болон цахим даалгаврын санг бүрдүүлж чадсан нь суурь түвшнээс агшин үзүүлэлт болсон. Цахим шалгалтыг тогтмол хэрэглэх солилцох нэгдсэн сантай болсон, багш шалгалтыг бэлтгэх болон анализ хийх хугацаа 80%-аар багассан байна. Үүн дээр анхаарах асуудал нь сургуулийн Wi-Fi орчны хурдыг сайжруулах, сурагчдыг таб хэрэглэгдэхүүнээр хангах, багшийн үйл ажиллагаанд тогтмол хяналт тавих, программын хэрэглээг тогтмол хувиар ахиулах. Зөвлөгөө: Quizizz программын сургалтыг цахим анги үүсгэх, хичээл байрлуулах, шалгалт авах, анализ хийх зэрэг тогтмол ашиглах боломжтой. Монгол ашиглаж буй багш нарынхаа тестийн сан хичээлийг давхар хэрэглэж болно. Цахим шалгалтын үр дүнг тухайн цагтаа шууд харах, дүгнэх боломжтой. Сурагчдын сэтгэл ханамжийн тандалт авахад цахим даалгаврыг хичээлийн явцад болон гэрийн даалгаварт бие даан хийлгэх боломж бүрдсэн. Сурагч өөрийн нөхцөлд тохирсон хугацаанд хичээлээ нөхөн үзэж шалгалтаа өгдөг. Шалгалтын анализ хийх цагийг хэмнэж, үр дүнгээ анги хамт олноороо хүүхэд нэг бүрээр болон асуулга нэг бүрээр алдааг нь шалгаж болдог учраас хэрэглэхэд хялбар програм сурсан гэж сурагчид дүгнэсэн байна. Анхаарал хандуулсанд баярлалаа..